За миний цэл залуу нас минь, эдэн нас минь энэ хөгжмийн яамханд энэ тайзан дээр өнгөрсөн байна. Энэ олон уран бүтээлчтэйгээ би говь хянганыг тоолж цас шуурга бороо байгалийн хүнд бэрх нөхцөл 18 аймаг гэж байхад ард түмэндээ хамт олонтойгоо урилгаар үйлчилж явсаа. Манай хамт олон дотор энэ 60 хар дотор ч одоо олон сайхан гоцлон дуулаач нар байжсан. Би тэдний дуулах дуугийг сонгож өгдөг байлаа. Дуулах дуунуудын шинэ уран бүтээлийн найрал хөгжимд оркестравк, авробатик хийж тэднийг дэмждэг байлаа. Орнын алтан сэжүү алганы хэс сэтгэл тодхон амин газар тавсгийн сэнкэр хязгаа тэндгээ залуухан шинцэг тангар хөргөж манжлах тугаан унсимаа тэнд би залуухан шинцэрэг тэнгэр одоо мөрдөө аруумана зогсээ тавсгийн сэнкэр хязгаа тавсгийн домогт хязгаа хязгаа Мен 1984 оны хавар 6 сарын их цас орсон байсан нэг өдөр Дэ амгалан гэж яруу найгч Лавгсрам ардын жүжигчид хөдөлгөөний Баатар хоёр олон хооронд манайх байхад нэг ачааны башидтай тэн дээр суугаад хөргүүлээд ирсэн. Би шүлгийг чамд өгөхөр хэлээ. Тамсгийн цэнгэр хязгаар Дандар Баатрын яриагаар хийсэн. Тэгээ үтсэн ч ерөөсөө ингээд задгаа шүлэг шиг энэ дууны яруу найраг гिचэн шиг санагдсан байхгүй. Тэгээд тэрний зэгцлээд хийлээ. Энэ тамсгийн цэнгэр хязгаарт би овоо утсан шүү. Бараг 7 хоног ногсон та. Тэгээд тэр дуугаан гавьяач үчигчин дашны багшаар дуулаад. Тэнд миний халуухан залуу нас оддон чулуунч цэжинд данстай эрднийн хормой там
ганцгийн цэнгэр хязгаа Цэргийн госдолд гитжээн гэж Бовгол өгсөн. Одоо өвгөний бие модод хоёулаа нэг очив. Тэгээд хоёулаа очлоо. Би тэгтлээ зэрэг гарын өсөг зурулах санаатай кальверан үгтэй дуурайхаа үгтэй авчирсан. Манай лав гүсэмч бас заримдаа зарим юмнаас зүрх шиг чи хэллээ. За Баатар минь одоо би ямар бай таны Баатар хүн гэдэг сони юм байлаа. Өөрийнхөө гарын нарс ингэж энийг хар. Өхөж өгдөггүй энэ байрс. Энэ эмчнэр амин тарих хийгээд байлгаад байх юм гэж хэлсэн шүү. Тэгээд таны тухай энэ дуу зохиосон одоо араа жагаар дэвтэрсэн байгаа сонсоо ойлгосон. Тэгсэн лав гүсэн маань аялаад өгч. Тэрээсөө гоолохоор аялж өгсөн. Алуу наад ноотоо аваад өгсөн. Эм чин үзгийг бариулаад тэгэнгүүт сайхан уран бүтээл болсон байна. Таалахрлаа. Ил дамдар гэд бичингүүт ухаан алддаг. Үзгээ алдаад. Тэрний манай Бовгол өгсөн дайнд сэлмэн алдаж байгаагүй гар нь үзгэн алдав гэдэг нэг нэвтрүүлэгт хэлсэн байсан. Хэлсэн нэг сонд бичсэн байсан та. Тулаан ялаад ирнэ төнгөж үзсэн. Минь эцэлмэг залуухан нас минь гэр газараа Цэргийн алба хааж явсан он жилүүддээ ээжээ санах сэтгэл нь түүнд уянга дуу болон ирсэн нь түүний анхны гэж болох сайн байна уу ээжээ дуу юм. Жохом ээжийнх нь хэлсэнчлэн энэ дуу эр цэргийн алба хааж буй цэрэг эрс бүрийн ижидэ зариулах дуу болж эх орон даяар түгэн тархжээ. Сайн байна уу ээжээ сарвчлан харсаар сууно сайхан цайныхаа дээжээ цацлан өргсөөр байна уу хүчин сайн байна уу ээжээ гэдэг дуу 1967 онд энэ цэрэг дээрээд амгалангийн 0.2 дугаар анги барилга 2 дугаар байтлаад байхдаа тэгэхэд тэр фэл усангаа тэр эх орны төлөө сонд эрхлэгч байсан байна. Хашааны цоронхоогоор нь баахан ном ингээд одоо хэвлэлийн хуудсууд тэр асгацсан байх юм. Тэр нөгөө болох бүтггүй мал айд. Ноот мод хөгж байна. Тэнийг ингээ хараа сонирхож явсан. Нэг өндөр хүн ахмад салтай амраг яриаг аль тэглээ. Харсан чинь за наашир гэн. Тэгсэн нөгөө хэвлийнхээ өрөө рүү ороод чи дуу зохиох хүсэл байна уу? Байна гэсэн. Чиний яриа хөрөний тембр хөгжим их л ярьж байна. Минь орой хүн байна да чи. Маань шүлгийг чи ав. Тэр шүлэг сайн байна уу гэдэг тоо. Судлаад үзсэн сайн байна уу гэж сарлцал царсаа суун. Сайхан цайрахаа дээжээр цартлаа өргөсөр байна уу? Ээжиг их сандаг байлаа. Ерөөсөө би шууд аялгын ороод ирсэн.
сайныхаа дээжээр цацлаа өргсөрсөн хүчин сайн хүчин мэнд эрдэмд шандаад их орно хамгаалж цэргийн албанд эссэн мэнд явна. Хөгжмийн зохиолч, урлагийн гавь артгалтан Шагжин гүнгаж багш баригад авч явсан. Боруу аймаг өвөр хангаа, арангаа, завхан гэдэл говьалтай гэдэг. Тэнд баригадаар очиод аймгийн төв дээр очсон манай ээж намайг хүлээж авдаг. Жаргал сумаасаа ирсэн нэг илүүгээр очсон жижиг аймгийн төв дээр. Ээжтэй золглоо. Концертыг үзүүллээ. Ээжээ би отхон говьяд сайн байна уу ээж юм дуулсан. Ардны хөгжмийн зөвхөлт. Ээжээ танд зориулж би сайн байна уу ээжээ гэдэг дуу зохиосон ямар байна гэсэн. Нүгэл хүмүн тэгэж болтгүй. Энэ олон төвний ээж зориулахгүй ганцхан зориулж болохгүй хөвөр гэж. Сайн байна уу ээжээ санавчилж харсаар сууно сайхан сайныхаа дээжээр цацлаа өргсөр байна хүчин сан эрдэм шанда их орно хамгаалж цэргийн албан эсэмэн явна. Ингэж зохиосон.